За, hi guys, зөвхөн бичлэгээр Steal a Brainrot-ын бичлэг оруулж байна. За, дараагийн event Winter Horse 1 цаг 36 минут. За, миний Brainrot иймэрхүү Brainrot-ууд байгаа. Тэгээд trade лэх хүмүүс байвал trade лэхгүй дөө. Тэгээд хэдэн secret-тэй л энэ 3 secret. 8 secret-тэй. Тэгээд надтай trade лэх хүмүүс байвал доор коммент хэсэгт username оруулаарай. Тэгээд trade лэх юм уу эсвэл зарна дээр болж явахгүй хоёр. Аа, тэгээд lucky block байгаа. Энийг онгойлгоё. Юу унах уу? Юу унах уу? Юу унах уу? Юу унах уу? Гой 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 эс. Энэ хэрэггүй штэ Brainrot God зар. Зарцээ зарцээ надад хэрэггүй байгаа. Хэрэггүй би secret дээр одоо дүүрэх гэж байгаа. Тэгээд та нар trade лэх Brainrot-ийнхоо зургийн дараа screenshot хийгээд явуулаад тэгээд username ээ явуулаарай. Тэгээд эсвэл зарна авах мөнгө бичээд аваарай. За, аймар сонин нэг гарч ирдэг ховор юмар trade хийгээд энэ нэг Seven Bros гээд Brainrot-оор солино гээд даахын даанч би яаж За 8 7 6 5 4 3 2 1. За, нэр би энэ private server дээр түрээслүүлэн тэгээд түрээслэх мөнгө нь бол нэг сарын эсвэл 7 хоногийн 5000, сарын 10,000 шүү. За guys, эсвэл нэг 5 6 нэг 7 хоногийн хоногоор түрээслэнэ гэвэл нэг хоногийнх нь 2 3000 шүү. За, цагаар түрээслэхгүй шүү guys. Зөвхөн хоногоор. За. Оо, энд матик авч байна. Гэхдээ матик хэрэггүй guys. Бид нарт матик secret нь бол биднээс 800 мянгаар дээш байхад хангалттай 800 эсвэл 900 900-аас дээш байхад хангалттай. За. Render Tralalero бол бараг гарч ирдэггүй байхаа. Би энэ юу event ээр авч ирсэн. Event нөгөө вагон дотор суугаа явдаг шүү дээ. Тэрнээс авч ирсэн. Энэ Christmas calendar гээд байдаг юм билээ. Өө, нөгөө Iron Slab авчихлаа. Trap авчихсан шүү дээ. Сайн trap авчихаар хүмүүс орж ирэхээр би шууд тавьчихад байдаг юм аа. Steal хийж идэв. Яа, эсвэл надаас Robux худалдаж авч болно. 100 Robux нь 2000 гээд эсвэл 100 Robux нь 5000, 200 Robux нь 10,000 гээд цаашаагаа өсөөл явна. Тэгээд цаад эсвэл Roblox-ийн username-ийг бичээрэй. Эсвэл коммент хэсэгт чатаар дугаар үлдээгээр би тэгээд та нартай холбогдоод авч болно.